Оройн төр хэмжигчтэй ам нээвэл зочны ярилцлага хэлж байна. Энэ дад бид ардын хурлын депутат, улсын баг хурлын гишүүн асан Иргэн Ламжавыг ураад байна. Студид ирсэн танд баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр сүүлийн үед засгийн газрыг огцруулах улсын хурлын тогтоол одоо үндсэн хуулийг зөрчсөн гэдэг ийм маргаан өрнөд ер нь бол маргааш үндсэн хуулийн цэцээр асуудал орхон тодорхой болж байна. Үүний өмнө Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс одоо хоёр асуудал дээр ер нь үндсэн хууль зөрчсөн байна гэдэг үндслэлээр хориг тавьчлаа л да. Энэ асуудал дээр ер нь та бас үндсэн хууль судлаач хүний хувьд ер нь юу гэж харж байна? Одоо тэгсэн байна. Их онцлог гэвэл юу гэхээр үндсэн хуулийн цэцвэл ерөнхий сайдын хүсэлтийн дагуу ерөнхий зандын шатар бол одоо өгөх хэрэгтэй шүү дээ үндсэн хуулийн цэцэд. Тэр хүсэлтийн дагуу шууд их судлаа хуралдуулахаар одоо маргааш ийм шийдвэр гаргасан байна. Тэрний яг одоо их судлын хуралдаанд чинь хамгийн цөөндөө 7 гишүүн оролцох юутай 9 гишүүнээс. Тий. Тэгээ нэг хуралдаанд оролцсон гишүүдийнхээ 3-2-ын сандаар шийдвэр гаргадаг. Тэгэхээр энд бол юу гэхээр хэрвээ 7 гишүүн оролцох юм бол 5 гишүүн дэмжиж шийдвэр гаргана. 8 юм уу 9 гишүүн оролцох юм бол 6 гишүүд дэмжиж шийдвэр гарна. Ийм юутай. Энэ бол нөгөө хууль зарлиг энтриг авч хилцдэг тэр цэцгийн дүгнэлтээс өөр үндсэн хууль заасан ёсоор энэ дүгнэлтийг бол одоо буруу зөв хууль зүйн үндэслэлгүй гэж ярих тийм эрх бол улсын хурлд байхгүй. Улсын хурл цэцгийн дүгнэлтийг хүлээж авах үгүй асуудал энд байхгүй. Ягаад тэгэхээр их судлалын хуралдааны шийдвэр бол эцсийн шийдвэр байгаад шууд одоо дагаж мөрдөгдөх ийм одоо хуультай. Цэц чинь одоо гагцхан үндсэн хуульдаа захирагдана гэж байгаа шүү дээ. Цэц чинь үндсэн хууль захирагдана. Дээр нь үндсэн хууль нь бий. Судлаар гарч байгаа дүгнэлтийг бол улсын хурл энэ хууль зүйн үндэслэлгүй буруу юм хийлээ энэ төр гэсэн яриа үүсгэх ёсгүй. Сайн зэрэг гишүүн их бис юунуудаар олоод ярьж их нь харилаа. Тэгэхээр нөгөө цэцэл үндсэн хууль зөрчлөө, тийм юм зөрчлөө гэдэл. Тийм ярих бол хууль зүйн үндэслэл муу. Тэгэхээр цэцгийн одоо их судлалын хуралдааны шийдвэр одоо гараагүй байгаа. Тэгэхээр магадгүй нөгөө талд үндсэн хууль зөрчөөгүй байна гэд гарчихгүй гэсэн бэлзээ. Гэхдээ яг одоо юм шүү дээ. Тэр чи одоо жишээлх юм бол 7 гишүүн заавал оролцох ёстой цэцгийн гишүүн чинь хуралдаа бол одоогор бас бүгдийн биеийн сайн байгаа үз гайгүй сүйд болцсон байхгүй. Бүгдээрээ оролцох байх. Жишээлх юм бол 9 гишүүн оролцоод 4 гишүүн татгалзчих юм бол одоо юу зөвцөн гэсэн шийдвэр гарахгүй нэ шүү дээ. Ийм байхгүй. Тэгэхээр маш өндөр босгоор одоо цэцгийн шийдвэр бол ер нь их судлалын шийдвэр бол өндөр юу гаргадаг. Тий. Тэгэхээр ер нь одоо альва одоо маргаан үүсгэхэд ер нь цэц шууд одоо их судлаа зарлж исэн ийм тохиолдол тун ховор гэж би анзаарч байна л да. Та юу гэж харж байна? Одоо яг өмнө тохиолж байсан практик жишээлх юм бол нямдарж гишүүнийг огцруулж байхад би бас оролцоод өргөдөл өгч огцруулах шийдвэр гаргуулж байсан. Их хурлын дараагаас. Тий. Тэгээд эхлээд нөгөө хууль зассан барьсан явдал нь тийм ээ орондоо зассан гэж шоглцоод гэжтэй. Тий. Тэгээд тэр хууль модыг зассан барьсан ёсчлсны дараа байна шүү дээ. Их хурл ёсчлсны дараа тэр хууль модыг зассан явдал нь тэр үйлдэлүүд нэ шүү дээ. Үндсэн хууль зөрчилгүй гэдгийг тогтоос эхлээд. Тэгээд цэцэс огцруулах шийдвэр гарсан да. Одоо чинь жишээлх юм бол цэцгийн хуулиуд цэцгийн одоо процессын хууль гэж байна тийм ээ. Тэр энэ чинь бол нэлээд өөрчлөлт ороод ерөнхийдөө цэцгийн дарга нэлээд хэрэгтэй байсан. Тэр нь бол ингээд
тэр их нь бол аюулхор багсаад илүү одоо ухаанд яадгийг нийт гишүүдийн олон өөрөөр хэлбэл цэцгийн гишүүний эрхийн тэр нэмэгдээд илүү одоо арчилсан байдалтай цэцэж ус алдаамадтай нэг онцгой шийдвэрүүд энэ төр гаргаж ирсэн бол засчихсан байдгийн ер нь бол тийм яахан тийм юунууд ярьсан. Тэгвэл ихээр одоогийн одоо улсын их хурлын гишүүний одоо явуулж байгаа одоо тэр булган туяаг өгсөн байгаа дэд дарга тий. Өчөө амар хвшгалан гэж өгсөн юм уу? Ямар ч гэсэн булган одоо хурал даргалагч бол одоо үндсэн үйлдвэрчдийг бас гомдол очсон байлээ. Тийм. Тэр үйл ажиллагаа тодорхой байгаа байхгүй. Хамгийн одоо гол юу нь бол би нэг бол хизээ мэдсэн гэхээр 16-нд мэдсэн. За. Энэ бол одоо буруу одоо үндсэн зөрчсөн үйл ажиллагаа явуулж. Өөрөөр хэлбэл санал хураалтаас өмнө. Саналын томьёолол гарсны тэр өдөр. Одоо саналын томьёолол тодорхой болоод гишүүд маргаад ихэлсэн шүү дээ. Яриад. Тэгээд юу гэхээр эн чинь улсын их хурлын тэр улсын их хурлын дарга маань байсан албан тушаалд хэвээр байсан шүү дээ. Амар уйсгалангийн өгсөн ярилцлага 16-нд би тэрэн дээр харсан. Тэрэн дээр шууд одоо үндсэн хуулиар зөрчсөн тэр 43-1 гэдгийг зөрчсөн тийм аргаар одоо асуудлыг хэлэлцэхээр тэрнийг ярьсан байхгүй юу. Тэгээд тэрний нь бол булган туяа бол бас давтаж яасан. Тэрний үесэн гэхээр ерөнхий сайдыг огцруулах гэсэн санд оруулсан гишүүдийн саналыг дэмжихгүй гэснээр яана. Байнгын хорооны сан одоо саналыг дэмжихгүй гэснээр санд орно. 43-ны гишүүдийн өгсөн саналаар санд хураах хэрэгтэй тий. Огцруулъя гэдгээр санд хураагаад тэр нь одоо наанд 64 гишүүний санал авч ижил огцрох байхгүй юу? Тий. Тэгэхээр энэний чинь яахаар нөгөө эсрэг саналыг энэний эсрэг саналыг 64 наанд 64 нь одоо санал авч иж огцрохгүй үлдэнэ гэд ийм зал би хөөрхөн зал гэд нэрлээд байгаа. Ийм зал бодож. Тэгэхээр энэ чинь нэг санд хурааг болохоор аль тал нь олон болчих юм бол одоо юм мэддэхгүй шүү дээ. Тэгэхээр одоо таны хэлээд байгаа энэ хөөрхөн зал гэдэг байгаа энэ одоо байнгын хорооны саналаар яагаад санал хураах гэдээсэн бэ гэдэг ийм цаад утга учир нь бол одоо хуралдаанд оролцоогүй ч гэсэн одоо эсрэг санал өгснөөр тооцогдох тийм гишүүдийн тоог нэмж тооцоод ийм зал хэрэгэлсэн болов уу гэж хараад байгаа. Тэгэхээр 52 гишүүн л одоо дэмжихгүй дэмжих гэсэн санал өгсөн байна шүү дээ. Гэтэл 19 гишүүнийг эсрэг санал нэг чухал юм дээр бид нар анхаарлаа төвлөрүүлээ. За. Яагаад тэгэхээр байнгын хорооны санал энтер гэдэг дээр өшөө чухал анхаарлаа хандуулах юм байна. Наандаж нийт гишүүний 4-1 нь одоо ерөнхий сайдыг огцруулах саналыг албан ёсоор оруулбал албан ёс гэдэг үгэн дээр анхаарах хэрэгтэй. Энд чинь үндэслэл гэдэг нэг юм байх хэрэгтэй. Яагаад болохгүй байгаа юм? Тэр одоо тэр албан ёсны юм гэдэг дотор чинь тэр нэг том юм орох ёстой. Үндэслэл. Тэр үндэслэл нь бол бичгээр авах ёстой. Тэр бичгтэйгээ хамт нөгөө баланк дээр ягаад ингэж өгч сая нэг юм албан ёсоор тавьж байгаа болно шүү дээ. Байнгын хороо юу хийх ёстой юм? Нөгөө одоо сая тэр одоо ямар шалтгаан энэ шалтгаан одоо хэрзэг үндэслэлтэй юм уу үндэслэлгүй юм уу гэдгийг тогтоох хэрэгтэй байсан. Одоо тэрэн дээр одоо эн чинь байнгын хорооч өөрийнхөө одоо баяр суурийг илэрхийлэх хэрэгтэй шүү дээ. Тэгтэл илэрхийлээгүй. Тэрэн дээр ерөөс дээгүүр нь давхиж өнгөрөөд байгаа байхгүй инээдэмтэй би тэгтээ илэрхийлээгүй гэж хэл зүрхлэхгүй. Эмх замбраагүй байдал болоод зөндөө байгаа юм. Тэгээд шүү дээ. Байнгын хороо бол одоо тэгэхээр яасан бэ шүү дээ.
дэмжихгүй гэж тэр оруулсан саналыг албан ёсны саналыг дэмжихгүй гэсэн байна. Тэгэхээр тэр байнгын хорооч тэр тавьсан үндэслэл нь хууль бус байна л гэж хэлж байгаатай адилхан шүү дээ. Байнгын хорооч нь тийм үндэслэл хууль биш байна гэж хэлэх ёстой шүү дээ. Тэгтэл одоо огцруулахыг дэмжихгүй гэдгээр л одоо тий асуудал оролцсон шүү дээ. Үндэслэл байна уугүй юу гэдэг дээр асуудал хөндөөгүй л санагдаад байгаа юм л та. Одоо тэгээд наадах чинь одоо хөөрхөн зайл гэдгийн гол санаа нь бол миний сая ярьж байгаа энэ тухай маш бага бодсон баг. Гол нь юу гэхээр нөгөө ерөнхий сайдыг унах санал нь 64 хөрч ажил унгах тийм зайлруулж чиглэсэн болохоос саяын одоо юу гэхийн үндсэн хуулиар одоо онгоцсон үүргээ хэрэгжүүлэх тал дээр муу бодсон л гэж би хараад байгаа юм. Яагаад тэгэхээр тэр нэг албан ёсны ямар үндэслэл байгаа гэдэг талаар яг бичиг хизээдээ очсон байсан гэ энэ бол асуудал. Тэгэл одоо гишүүн бүхэнд яриад байдаг нөгөөдөл чинь. Нөгөөдгөө өргөдлөө гэсэн юу санал оруулсан гишүүн бүхэн чинь яриад байдаг эмх замбраагүй. Тэр бол юуг харуулдаг юм гэхээр тэр нөгөө албан ёсны үндэслэл болгож байгаа зүйл нь бичгээр тавигдаагүйтэй холбоотой юм уу? Эсвэл яасан юм. За энэ нэг иймэрхүү. Тэгэхээр үндсэн хуулийн 43 дугаар зүйлийн нэгд бол одоо нийт гишүүдийн 4/1-ээс доошгүй нь засгийн газрыг огцруулах санал оруулах юм бол уг саналыг албан ёсоор тавьсан бол уг саналыг одоо нэгдсэн хуралдаанд оролцсон нийт гишүүдийн олонхын саналаар шийдвэр гаргана гэсэн утгатай юм заалт байгаа шүү дээ. Тэгэхээр уг санал гэдэг чинь одоо тэр анх тэр огцруулъя гэдэг ийм санал гаргасан тэр 32-оос дээш хүн 54 гишүүний саналыг л хэлцэх хэрэгтэй биш үү? Тийм. Тэр зайлыг бол одоо амар баясгалан дарга улсын их хурлын дарга амар баясгалан 16-ны өдөр телевизээр тов тодорхой хэлсэн. Энэ бол юу гэхээр үндсэн хууль зөрчсөн үйл ажиллагаа явуулж байгаа шууд баригдчихж байгаа байхгүй юу. Өөрөөр хэлбэл нөгөө жинхэнэ хэрэг дээр баригдана гэдэг нэг үг байдаг штэ тийм ээ манайх нь. Тэгээ хэрэг дээр үйлдэл дээрээ гэж үйлдэл дээрээ тий үйлдэл дээр баригдж байдаг хүн гэж юу гэдгийг тэр чи гэж бас ярьдаг тийм ээ. Энэ бол яг үйлдэл дээрээ баригдчихсан. Тэр нь бол тэгээд тэр нь бол одоо улсын их хурлын одоо байнгын хорооны хуралдаа нэг зохион байгуулж байгаа тэр байдал дээр ингээд бүгд харагдсан байхгүй. Тэгэхээр их хурлаас шийдвэр гараагүй байхад одоо цэцэд өгөөд баргаан үүсгэсэн гэдэг асуудал нь өөрөө цэц өөрөө үндсэн хууль зөрчсөн үү гэдэг бас нэг юм асуудал яригдаад байна шүү дээ. Та энийг юу гэж харж байна? Би түрүүн ярьсан тэр нэгэ давтаад хэлье. За. Нөгөө үйлдэл дээр баригдчихсан байхгүй юу? Тийм үйлдэл дээр илэрхээ байгаа юм чинь шийдвэр гаргахын хүлээх шаардлагагүй. Шаардлагагүй тэр үйлдэл дээр яатсан шууд одоо их судлаар хуралдаж болох юм байна гэж сэцүүлсэн байж. За. Тийм. Тийм учраас заавал тэгээд тэр үйлдэл ихээр би хэлээд ч амар баясгалан дарга булган туяа дарга 16-ны өдөр заяа. Нөгөө бүр хурал нь яхасаа өмнө нөгөө хөөрхөн зайлаа зохиох ярьсан гэдэг. Тэн дээр яатсан баг. Тийм шууд эндээс л үйлдэл дээр л баригдчихсан байхгүй. Би цаг үеийн холбож ярьж шүү. Одоо бол улсын их хурлын дарга биш болсон. Одоо бол улсын их хурлын гишүүн. Улсын их хурлын дарга амар баясгалан тэд нар булган хоёр бол юу гэхээр булган туяа хоёр тэр хуралдааны үйл ажиллагаа одоо шөнжөнгөө явал маргааш өглөө нь бол ачим болсон шүү дээ. Энд юу болсон гэхээр улсын их хурлын гишүүдийн хилцэж байгаа асуудал нь үндсэн хууль зөрчих юм байдалтай байх зөрчих юм бол тэр юунд оролцохгүй хэрэгтэй байхгүй юу? Эсэргүүцэх. Энд чинь тэр хуулиар нь олгогдсон зүйл байхгүй. Гэтэл хурал даргалагч нь яаж вэ нэхээр тэдгээр гишүүдийг сонгогчдын өмнө гутаа харга хэмжээ авч байгаа.
Тэгээ яасан гэхээр нэр тэр гişүнийг нэр усаар зуусаад аль намын хүн. Хэрвээ тойргоос гарсан бол тойргийг нэлээд эсвэл одоо тойргоос гараагүй жигсаалтаар бол тэрний нэлээд. Энэ ч байхгүй цоллоод л юм аа. Энэ цоллох асуудал бол одоо миний ажиснаа 8 цаг хүртэл яаж байснаа залхаад алга болсныг гэсэн. Тэгээд л дахиад шинжингээ маргааш өглөө хүртэл явсан шүү дээ. Тий. Тэгэхээр энэ ч юм шүү дээ. Хурал даргалах гэдэг чинь урдагтай ажил байхгүй. Хурал даргаж байгаа хүн бол яг хэр чиний эсрэг одоо тэр заа дотор чинь оролцож байгаа хүмүүс нь янз бүрийн бодолтой нэг талын хүмүүс биш байх нь ийм нөхцөл чинь тэр төвч байрсуу. Оролцогчийг хэний ч одоо их яг гомдох юм хэний ч эсрэг хандсан байдалтай биш. Ажил хэрэгч байдлаар ингэж сайхан удирдах ёстой. Энэ дээр том алдаа гаргаж байгаа. Тэгэхээр Тэгэхээр нэгдсэн чуулганд орж ирэхгүй байсан гишүүд бол одоо ямар ч гэсэн үндсэн хууль зөрчсөн асуудал үүсгэж байгаа учраас тэр хуралдаанд оролцохгүй байх бүрэн эрхтэй. Дараа нь бол Пүрэв гаригийн эрсээр Баасан гаригт одоо үргэлжлүүлээд хурал одоо тооцсон явдлыг бас анхаарал татаад байна л да. Өөрөөр хэлбэл Баасан гаригт шинээр эрсээ бүртгээгүй өмнөх дөрөвдүгүүдийн эрсээрээ явцсан гэдэг ийм маргаан үүсэж байна л да. Энэ тухай бол одоо тэр ерөнхийлөгчийн хоригд тов тодорхой одоо нэг бүр бичгээр гарцсан байгаа шүү дээ. Ерөнхийлөгчийн хоригд дотор. Тэнд энийг бол бүх талаас нь аюул тодорхой хоригд дотор бичсэн мэл. Тийм. Энэ дээр хоёул орооцолцоог алдаад яах юм. Тэгэхээр ерөнхийлөгчийн хориг дээр бол энэ 43 дугаар зүйлийн нэгийг бол тов тодорхой зөрчсөн байна гэдэг үндслээр одоо хориг тавьсан байгаа шүү дээ. Тэгэхээр үхэр чин тэн дээр чин 43-ийн 1 байгаа. Өшөө одоо 1-р зүйлийн үндсэн хуулийн 1-р зүйлийн 2. Тий. Тэнд ч одоо гэхээр хууль дэдлэх зарчим. Эндээс би уншаад өгчээ тий. Би дараагийн 2 үгийг орхи. Ерөнхийлөгчийн тэнд ч бас орхисон байх шиг байна лээ. Ардчилсан шудраг ёс. Хууль дэдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн. Жишээлх юм бол эднэрийг бол зарчим ямар ардчилсан ёс байх вэ тэр тий. Тэгэхээр ерөнхийлөгч бол одоо аль нэг талд нь орохгүйгээр зөвхөн үндсэн хуулийнхаа талд орсон гэдэг ийм тайлбарыг бол хийж ирсэн л та. Гэтэл улсын хурлын зарим гишүүд бол энэ одоо ерөнхийлөгч одоо энэ маргалддагч хоёр талын нэг талд нь гарчлаа. Тэр одоо нэг талд нь байгаа гэдгээ харуулчлаа гэдээ бас шүмжлээд байна. Та юу гэж харж байна? Юу гэх юм төрийн дээд өндөрлгүүдийн талаар тэдний шийдвэр одоо энэ мэт асуудалтай холбогдсон талаар гаргаж байгаа шийдвэр одоо оролцож байгаа байдал бол аяндаа одоо тийм юу гэхээр шүү дээ. Улс төрийн одоо үр дагавар, улс төрийн үр дагавартай улс төрийг одоо юу гэх юм хөдөлгөдөг. Тийм онцлогтой угаасаа тэр нэг үгүйс харга байхгүй. Угаасаа тийм их нөлөөтэй. За. Тий. Одоо Эрдэнэ нутгийн засгийн газар, Алтан хувийн засгийн газар одоо хөрөлсөх сайд нэрийг одоо огцруулахад ерөнхийдөө энэ үндсэн хуулийн одоо өөрчлөгдөөгүй заалтыг баримталж байсан бол одоо 2019 оноос хойш бол анх удаага одоо ерөнхий сайдыг огцруулах асуудал бол бодиттой орж ирсэн гэдэг ийм асуудал яригч. Энэ хоёр бол маш ялгаатай асуудал гэж яриад байгаа шүү дээ. Тэр ернэ шүү дээ. Аль солиорч байгаа хүний тухай ярих хэрэгтэй бид нар. Аль буруу юм ярьж байгаа хүний тэр алдаагийн засах гэж ярих юм бол бөөн зовлон шүү дээ. Өөрснөө юу руу чиглүүлэх ёстой, өөрснийхээ бодлыг л ярьсан илүү амар. Одоо ярьлаа. Тэгэхээр хуулийг бодоо өөртөөхөөр тайлбарлах боломж олгоод байна уу гэж хараад байна л да. Бид нар ч одоо үндсэн хуулийг бүх хуулийг өөрснөө зөв ойлгоод хэрэглэх ёстой шүү дээ. Түүний дотор үндсэн хуулийн үндсэн хуулийг гисгсэн тийм ээ зөв ойлгоод зөв ойлгох мэдээд
энэ чи ингэж байгаа юм гэж мэдээд хэрэглэх ёстой. Өөр арга байх. Түүнээс л үндсэн хууль гэдэг чинь хүн гар хөрч болдог нэг улаассан төмөр шиг юм. Ганцхан цэцэлээ бүхний тогтно. Тэ бусдын чи тайлбарлах хэрэг байхгүй гэдэг ингээ ярьдаг байхгүй. Наадах чинь тайлбар гэдэг үг байна шүү дээ. Тайлбар гэдэг хуулийн үгийг буруу хамаагүй хэрэглээд байгаа байхгүй тайлбар. Тэр хүмүүс тайлбарлаж байгаа юм биш. Өөрийнхөө хэрхэн ойлгосноо ярьж хэрхэн ойлгосноо тайлбарлаж байгаа. Түүнээс одоо албан үндсэн хуулийг албан ёсоор тайлбарладаг тийм эрх байхгүй тийм байхгүй нүнэн. Өөрийнхөө хэрхэн ойлгож байгааг ярьж болно үстэй. Цэц дүгнэлт гаргаж цэц тогтоод чаа өөртөө хамаагүй мэр тэр чи одоо нэг тийм том хутга барьж айлгаж байгаа байхгүй юу. Наад чинь энэ ярин дотор чинь нэг мушгин гуйлах нь тэр л байхгүй. Хэрхэн ойлгож байгаа ярихаар чи үндсэн хуулийг тайлбарлалаа гэдэг. Тэрний чинь тайлбарладаг газар нь одоо юу гэхээр цэц. Түүнээс бол одоо юу гэхээр үндсэн хууль чинь үндсэн хуулиад зөрчнө гэдэг чинь шүү дээ. Ерөнхийлөгчийн хоригоор ч юм уу хүлээн авагдаад эсвэл үндсэн хуулийн цэцээс зөрчсөн гэж тогтоогдох юм бол энэ чинь улсын их хурлын гишүүн өргөсөн тангарагаас нятсан болохыг баталж байгаа. Тангарагаас няцах гэх том үг байна шүү дээ. Нэг тангараг өргөөс үед бол байсан шүү дээ. Гарын үсэг зураад. Тэгэхээр үндсэн хууль зөрчсөн гэдэг одоо эн чинь одоо эгүүлэн татах үндэслэлүүдийн нэг дотор нь шууд одоо үндсэн хуулинд бичсэн байгаа шүү дээ. Тэгэхээр улсын хурлын дэд дарга булган туяаг үндсэн хууль зөрчсөн гэдэг асуудлаар одоо ерөнхий сайд цэцэд гомд гаргахдаа улсын хурлаас одоо ямар нэгэн шийдвэр гараагүй байхад өгөөд маргаан үүсгэсэн ямар учиртай юм бэ гэдээ бас нэг ийм асуудал яригдаад байгаа л да. Тэгээ энийг та юу гэж харж байна? Засгийн газар юу гэсэн юу байхгүй юм байна. Тийм. Ерөнхий сайд гэж байна. Тийм. Тэгэхээр тэр чинь бол ерөнхий сайд өгсөн хэрэг. Ерөнхий сайд чи яг хүн явуулаад л өгүүлнэ шүү дээ. Тийм. Тэгэхээр цэц маргаан үүсгэх хэрэгтэй. Цэц үүсгэсэн байна. Тэгэхээр одоо эгүүлэн татагдах асуудал яригдах уу? Эсвэл арай өөр хариуцлага яригдах уу? Та юу гэж харж байна? Одоо тэгээ юу да? Хэрвээ цэцэс үндсэн зөрчсөн гэдгийг тогтоогод гараад ирвэл одоо улсын хурлын цэц буруу тэгсэн гэсэн дэми ярих ямар ч үндэслэл байхгүй. Цэц тэгж ялаа инглээ энтер гэж ярих тийм ёсон байхгүй үндсэн хуулиар. Шууд л одоо бид одоо буруужээ. Бид юу одоо тэнд холбогдож байгаа хүн тийм жишээлбэл булган туяа амар вэсгэлэн ч юм уу тийм тэр юунд норж байгаа хүмүүс одоо эдэн буруучжээ гэд. Тэгээ одоо яг л улсын их хурлд бол арга хэмжээ авах эрхвээ. Наанд ч одоо санал хурааж шийднэ л дээ энэ дээр бол улсын их хурл. Тийм эрхтэй. Ямар арга хэмжээ авах вэ? Одоо хамгийн чанга арга хэмжээ авах гэх юм бол одоо эгүүрэн татчих болно. Энэ нь үндсэн хуулийн дагуу хийж байгаа зүйл. Яг тангарагаас нь ятсан. Жишээлх юм бол даргаас нь одоо огцруулна гэд булган туяаг бол тийм шийдвэр дэд даргаас нь огцруулна гэд тийм шийдвэр гаргаж болно. Хамгийн зүйл нь. Арай бүр зүйл нь биш. За. Бүр зүйл нь яахчгүй гэд санал хураагаад тэгээ юу ч болохгүй өнгөрч магадгүй. Тэгэхээр ингэхээр ядаж нэг жижигхэн юм ингэж жижигхэн нясалж нийгэмд сайхан харагдахын тулд няслах хэрэгтэй болох болов. Тэр дэд даргаас нь огцлуулах юм уу? За. Яахчгүй үлээдэг шүү дээ. Тангарагаас итсэн байхад ингээд энэ улаан цагаан те үндэслэн бүрдчихэд ихт ямар улаан цагаан яасан муухай
ийм бэн улсын хурлын гишүүд чинь энтергийг гин үздэй. Тэгэхээр энэ санал өгсөн гишүүд ч гэсэн бас хариуцлага тооцогдох уу? Яах вэ? Та юу гэж харж байна? Ер нь юу ч одоо хууль гэдэг бол тухайн нийгмийн парламентаар батлагдсан ёс суртахууны хэсэг юм. Энэ одоо том философи. Тэгээд бид нар ч өөрснөө арчилсан үндсэн хуультай улсууд бас нэлээд дөмөг ёс суртахуунтай гэж ярих дуртай шүү дээ. Тэгээ ёс суртахууныхаа ерөөсөө яг ёс суртахууныхаа өмнөөс буруутгаж байгаа байхгүй. Тэгэхээр 71 гишүүнийг одоо нэрээр нь гаргаад ирэхэд энэ бол ёс суртахууны одоо Вены стандарт гэдэг хоёр дэмэл баяр суурьтай ингээд. Ёс суртахуунгүй. Нэг асуудал дээр тийм хоёр өөр эсрэг тесрэг баяр суурь яадаг. Өөрөөр хэлэх юм бол арчилсан бүх шаналлагатай. Гэж үнэлэгдэн шүү дээ. Одоо тэр чуулганы хуралдаанд оролцсон 111 гишүүний 71 нь одоо энэ засгийн газрыг огцруулах коноп дарснараа өөртөө одоо ийм хоёрдмал байр суурьтай ёс суртахуунгүй гэж харагдана гэж та хэлэх гэж байна. Одоо яг шийдвэр нь одоо ингээд үндсэн зөрчин гэж тогтоогчвол. Тэгэхээр үндсэн зөрчин санд өгсөн биш шүү дээ. Тэгж таарах юм тийм үү? Тангаргаас нятсан гинүдтэй нь. Мэдсээр байж. Мэдсээрээс нь үйлдэл дээр баригдсан гэдгийг хоёулаа дахин тавь. Харин тийм. Тэгээ үйлдэл дээр баригдчихсан байхгүй юу? Үйлдэл дээр баригдчихад багт одоо тэгэл өгөө үздэй. Энэ шиг тодорхой юм байхгүй л байна. Тэгэхээр одоо цэцгийн их суудлын шийдвэр хэрвээ одоо ерөнхий сайдыг огцруулах улсын хурлын тогтоол нь үндсэн хууль зөрчсөн байна гэд дүгнэлт гаргачих юм бол энэ дүгнэлт бол гарсан өдрөөсөө хэрэгжиж эхэлнэ. Тэгэхээр улсын хурл цэцгийн дүгнэлтийн дагуу хүлээж авахгүй байсан ч гэсэн шууд тэр алдаагаа яаралтай засахаас аргагүй. Өөрөөр хэлэх юм бол тэр засгийн газрыг огцруулсан, ерөнхий сайдыг огцруулсан тогтоолоо засна гэдэг маань саналын томьёолоо засаж дахиж санал хураалт явуулах уу? Эсвэл эхнээс нь дахиад засгийн газрыг огцруулах процесс дахиад гар үсэг зурхаас эхлэх үү? Юу хаанаас нь эхлэх бол та юу гэж харж Наад байна? чи хамгийн ноцтой асуудал. Хамгийн ноцтой асуудал. Одоо ингээд цэцгийн дүгнэлт гаргаад эсвэл одоо ерөнхийлөгчийн одоо юу гараад хориг хүлээж авагдаад зүгээр орчих юм бол шүү дээ. За. Маш том алдаан түргэх эрсдэлт. Одоо алдаагаа засна гэдэг нь. Засахаар яг одоо бидний яриад байгаа нэг юу вэ шүү дээ. Яриад байгаа зөв томьёолоор нь бол санал хураачихгүй юу. 54 гишүүн. Яагаад гэхээр нөгөөдөл ч одоо өөрийнхөө тоог мэдчихсэн 71. Тэгэхээр л одоо ингээд огцруулж байна. Тэгэхээр таныхаар бол саналын томьёоллоо. Тэгэхээр би юу гэж одоо юм. Энэ өргөсөн тангаргаас нятсан. Энэ олон танхаа улсын хурлд энэ олон танхаа гишүүд. Би тангаргаас нятсан учраас би танхаа гишүүд гэсэн үг хэрэглэх хэрэгтэй. Энэ бол хэрэгжилж болох үг гэж бодож байна. Эдэнд найдаж ирээдүгөө орхиж болохгүй. За, тэгэхээр таныхаар яана гэж. Ерөнхийлөгчд хууль санаачлах бүрэн ихтэй. Тийм учраас ерөнхийлөгч бол юу гэхээр улсын хурлын хийхгүй байгаа нэг тийм хийх ёстой нэг хуулийг санаачлах ёстой. За, тэр нь ямар хууль вэ? Тэр нь бол юу гэхээр ийм одоо огцруулах одоо сая тийм огцруулах санал оруулаад тэр нь бүтээгүй тохиолдолд энэ оролдлогыг одоо тухайн одоо юу нурснаас байна те хэдэн сарын дотор ч гэдэг юм уу 5 сар ч гэдэг юм уу 6 сар ч гэдэг юм жишээлбэл 5 сарын дотор энэ саналыг давтахгүй
Ийм санал дахиад ийм санал оруулж ирэхийг хориглоно. За өөрөөр хэлбэл засгийн газрыг огцруулах асуудлыг дахиж хөндөхгүй 5 6 сар. Нэг 50-д нурчлаа тийм ээ. Хөдөхгүй. Тэгэх юм бол дахиад ийм ийм саналыг давтахгүй. Тэгэхээр энэ ямар хуулиар энэ асуудал орж ирэх үү? Дэгийн хууль үү? Эсвэл улсын хурлын тухай хууль үү? Засгийн газрын тухай хууль үү? Аль хуулинд нь орох боломжтой? Тэр хаана орох нь тэр шиг амрах юм байхгүй. Тэгээд ийм л хууль баталчих хэрэгтэй байхгүй юу? Ерөнхийлөх санаачилаад их хурлд оруулах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хуулийн өөрчлөлт гэсэн үг шүү дээ, тийм үү? Энэ бол ихээр тэр нэг юуны чинь гол санаанууд шүү дээ. Засгийн газрыг энэ тогтвортой ажиллах нөхцөлийг хангах чиглэсэн юу шүү дээ. Санаа шүү дээ ерөөсөө. Үндсэн хуулийн заалт бол. Тэр 43-ыг бол. Тий. Тэгэхээр энэний чинь ухаанда энэ юу чинь дахин тийм юм хэрэглэл ингээд иж байгаад иж болохгүй шүү дээ. Эрүүл сарвал ухаанаар бодоход. Гэсэн тэгээд ийм хууль санаачид ерөнхийлөгч бол тийм ээ. Улсын их хурлын гишүүдэд яах вэ? Эд үнцүү тан гаргахаас нь 100 чичлж байгаад баталгаас өөр тэдэнд өөр хийх ажил байхгүй. Хэрвээ эндээ яваад байх юм бол тэгэхээр тараажуулна шүү дээ. Үндсэн хууль бэлэн заалтыг улсын хурлыг. Тэгэхээр ерөнхийдөө улсын хурлыг тараахын тулд тодорхой хуулийн зөрчил байх ёстой. Өөрөөр хэлбэл 30 хоногийн дотор ерөнхий сайдаа томилж чадахгүй бол за тэгээд зөндөө энэ заалтууд байгаа шүү дээ. Зөндөө заалтууд. Энэ процессыг хүлээх ёстой. Магадгүй тэрнээс өмнө их хурл тарахгүй тулд магадгүй ямар нэгэн байдлаар л дараагийн ерөнхий сайдыг томилох асуудал үүсэх болов та юу гэж харж байна? Чи бол айгүй хурдан урагшигаа явчихад байх юм. За. Болохгүй л улсын их хурлыг тараах ёстой. Энэ үндсэн хуульд байгаа болохоор шүү дээ. Энэ бол болохгүй зүйл гэсэн үг биш. Энэ тарахад бол энэ 126 гишүүн дотор тэгээсэ гэж бодож байгаа гишүүн яг үнэндээ байж таарахгүй. Энэ бол хамгийн тэдний юу гэх юм улс төрийн карьерт нь хамгийн том цохилт болох зүйл байхгүй. Энэ дарамтнд дор тэд нар энэ юуг батлах болно. Тэр ерөнхийлөгчийн санаачилсан хуулийг. Ерөнхийлөгч бол улсын хурлыг тараана гэсэн тийм бодолтой биш. Энэ бол тараах юм бол их хохиролтой. Мэдээж. Их бидэнд хортой. Гэхдээ болохгүй л яах юм тараах л хэрэгтэй шүү дээ. Үндсэн хуульд болно гэж заасан байна. Энэ хутганы эрен дээр эднэр тэр ерөнхийлөгчийн санаачилсан хуулийг батлах ёстой. Тэгэхээр өөр нэг зам бий. За. Энэ ардын намын баг хурл шүү дээ. Баг хурл бол арчилсан байдлаар явагдсан гэж би бодохгүй. За. Дээд шүүгчээс шалтгаануудын их нь орчиж ярих хэрэг байгаамаагүй юу? Дээд шүүгч гэсэн ардын намын шин даргаыг бүрдэхгүй байх. Ардын намын юуг бүрдэхгүй байх магадлал өндөр. Ялангуяа баг хурлын явуулсан үйл ажиллагаа. Баг хурлын өөрөө дүрмээ зөрчсөн гэдэг асуудал. За яг нэг баг хурлаар намынхаа даргаыг 3-2 орлоо. Тий. 3-2 саналаар сонгох ёстой гэж байна. Тэгсэн тэр 3-2-т нь хийж хөрсөнгүй тийм ээ. Тий. Нэг хүн дээрээ ч санд ураадаг тийм ёс байхгүй. Энийг ийм балаа юм хаана байж болох вэ? Энэ сонгуул гэж үзэхүүгүй юу? Тийм яагаад тэр өмнөөс өгсөн урдах сандыг ингээл чадаагүй тэр чинь тэгэл гацаанд орж байгаа шүү дээ. Энийг шийдэх арга дүрмэндээ заагаагүй тэгэл арчилсан дүрм биш үү шүү дээ надад. Чи энэ дээд шүүхэд бүртгүүлэх хэрэгтэй хэрвээ тэр санал бүртгүүлэх хэрэгтэй. Тэгэхээр шүү дээ нэг шалтгаан хэлээ. Нэг хуучин дарга нь орон гарсан байвал энэ төр гэсэн дүрмтэй юм билээ шүү дээ. Гарсан хуучин байгаа дарга нь хурлуулахын өмнө би гарлаа.
Гэт одоо хурал дээрээ ч юм уу одоо тэрнийг асуудлыг ярилцахын урд талд нь албан тушаалаа өгсөн байх хэрэгтэй гэтэл өгөөгүй л байгаа юм билээ. Аа. Тэгээд хамаг юм дууссан би дараагаа өглөө гэж хойно хэлсэн юм л тэр чинь. Өө за. Сүүлд нь хэлсэнгээ ярьж л. Тэгэхээр чи бас дөрмийн зөрчил гэж хэлэх гээд байна тийм үү? Гэхдээ тэр чи одоо тэгэл одоо орон гараагүй байжгаад өгсөн. Хизээ хийх ёстой байсан тэр цаг хугацаанд дотор хийгээгүй. Тэр хойно хийсний чинь бasta юмны чинь процедурын чинь нэг нь хойно урдноор хамаагүй хийхээр завхрах юм чинь дэндээс л хийхлээ шүү дээ. Аа. Тийм болохоор эн чинь арчсан бус байна гэж үзээд дээд шүхэл бүрдэхгүй өндөр магадaltaй. Нөгөө талаар ардын намын дүрмэнд чинь намын дарга нь ерөнхий сайд байна гэд тийм бичигдсэн хууль байгаа. Гэтэл ийм хууль байсаар байтал яагаад улсын хурлын дарга одоо намын даргад өрсөлдөө. Тэгвэл тэр заалтаа аваа ичих хэвтэй юм шүү. Эсвэл тэр заалтаа ягшил даах хэвтэй юм шүү гэдэг л ойлголт байна л да. Та юу гэж харж байна? Парламентаас ерөнхий сайдаа томилдог. Гүйцэтгэх засаглалынхаа толгойлогчийг парламентаас томилдог. Ялсан намаас одоо мэдээ томилдог гэсэн утгаар шүү дээ. Эсвэл одоо олон хүс гэж яваад яадаг шүү дээ. Энийг л парламентын засаг гэж яриад байх шиг байна. Тийм учраас одоо нөгөөх одоо Герман гэдэг одоо нэг их газрын хуультай улсууд байна шүү дээ. Тэдэнтэй адилхан өгөхээр одоо энэ тохиолдолд чинь одоо намын дарга нь бол юу ерөнхий сайд намын дарга байдаг юм юутай тийм л дээ. Тэ. Одоо ардын нам чинь нэг намын дарангуй нэг намын одоо ноёрхол тогтоцсон байна шүү дээ. Энэ хугацааг тоолох юм бол 16 оноос хойш тоолж болох байх. Одоо ингээ 10 дахь жилдээ лав явж байна. Урд нь ч гэсэн ихэнх нь тэр засагт бол маш их нөлөөтэй дандаа оролцож явсан шүү дээ. Тэгэхээр энэ нэг намын ноёрхлоос салах амаргүй. Бусад нам бол муу сайн гэсэн юу те. Тэгээд л өөрснөө амархан одоо ялаад гараад ирэх юм шиг нэг тийм эсвэл одоо нийгэмд одоо бид ялж яах гэсэн тийм ээ. Тийм сэтгэл төрүүлэх гэх нэг тиймнүүд яваад байна л дээ чинь. Бодтой дээр тийм биш байхгүй юу? Одоо энэ бусад намайг арчилсан намайг арай л хөөрхий жижигхэн харагдаад байгаа байхгүй юу? Арай л хөөрхий гинэн. Гэхдээ яг ардын намынхны энэ зодонд оролцохгүй хоёулангийн огцруулах гэдэг байр суурь илэрхийлж би тэгээд хэлээд байна шүү дээ. За. Энэ нэг намын ноёрхлыг тийм сонсны заргаар яахгүй. Тэгэхээр хоёр дайсан байвал нэгтэн аль олигтой гэж үзэж байгаагаа нийлж тэрний дарж авчаад. За хоёр дайсныхаа арай гайгүйтэй нийлээд үү? Одоо өөрийн одоо үнэлэмжээр аль гайгүйтай хамтарч нөгөө тэрний хамгийн аюултайг нь ялчаад. За. Тэрний дараа нөгөөдхийг ялах замаар нөгөөдхийг цохилт өгөх замаар нэг намын дарангуйлаас гарах тийм бодлого явуулах хэрэгтэй шүү дээ. Чи одоо дэлхийн 20 дугаар дайныг санаад соёлын их мундаг том жишээ авъя. За. Зөвлөлт гэдэг чи одоо энэ хоригдын ертөнцийг устгах лозунт зөвлөлт засаг гэдэг чинь Англи Америкийн дайсан байсан биз дээ. Тий. Тэгээд одоо юу гэхээр фашист Герман зөвлөлт хоёр дайтаад эхэллээ. Тэгээ аль талд нь орсон, зөвлөлтийн талд нь орсон. Тэ. Герман их аюултай гэж үзсэн байна. Тэгээд дараа нь одоо 90-ад онд бид нар хувьсгал хийсэн гэдэг зөндөө юм болсон гэдэг ирээд байгаа юм. Дараа нь нөгөө нөхрөө ерөнхийдөө яллаа шүү дээ. За. Одоо арчсан нь бол одоо энэ
хоёр талын аль зодолтоо дийлсэнтэй нь л учраа олё гэсэн байдалтай хөдөлгөөс хараад ах шиг байна л да. Тэгэхээр энэ бол буруу тактик. Яг би өөрийнхөө бодлыг хэлчихлээ. Одоо сая миний татсан жишээ л дажгүй сайн жишээ байгаа гэж Тийм байна. нэг намын ноёрхол энэ ноёрхолч маш гүнзгий байхгүй. Гүнзгий. Тэгээд бусдыг ингээл харахад байна шүү дээ. Тэгээд тэдний жижиг байгаа байхгүй. Юм ихэд хамархан бүтнэ гэж бодох чи их хүмүүс гинэн байх үедээ л тэгж боддгийн дөө. Та түр үдлээ шүү дээ. Ерөнхийлөгч одоо засгийн газрыг одоо огцруулах асуудлыг одоо ойрын 6 сар юм уу эсвэл 1 жилийн хугацаанд оруулж ирэхгүй байх гэдэг ийм заалтыг одоо хуулийн тусахаар санал оруулж ирэх юм бол тэрийг улсын хурал хэрвээ дэмжихгүй бол ерөнхийлөгч дараагийн арга хэмжээ буюу их хурлыг тараах алхам хийж болзошгүй гэж хэлжлээ. Тэгэхээр ерөнхийлөгч их хурлыг тараах юм бол магадгүй парламентын засаглал эрсдэлд орно. Нэг хүний засаглал руу, ерөнхийлөгчийн засаглал руу халтрах үе гэсэн ийм болгоомжлол бас байгаа. Их хурлын гишүүд чинь энийг хэлээд эхэллээ. Энд дээр та юу гэж харж байна? Тэр чинь юу шүү дээ. Үндсэн хуулийн хүрээнд дотор л ажиллана гэж байна шүү дээ. Энэ одоо байгаа тэр парламентын засагтай гэдэг байгаа тэр үндсэн хууль дотор чинь байна шүү дээ. Гэхдээ байна шүү дээ. Манайх чинь парламентын засаглалгүй л байхгүй юу? Яг үнэндээ бол холимог. Одоо их хурлын заалыг харал та. Ерөнхий сайдын судал байна. Ерөнхийлөгчийн судал байна. Хууль тогтоох байгууллагын даргын судал байна. Манайх бол парламентын засаглалтай улс гэдэг нь худлаа байхгүй юу? Тэгэхдээ өнөөдөр нэг хоёулаа ярихгүй бодлуулах юм. Миний өнөөдрийн гол зүйл одоо учраад байгаа энэ хямралыг давхад чиглэж ярина болохос Монгол улсын үндсэн хууль дугаар дутагдлыг өнөөдөр би яримгүй. Тэгэхдээ ерөнхийлөгчийн засаглал руу хэлбичихгүй гэдэг энэ болгоомжлыг яриад байгааг та юу гэж харж байна? Тийм боломж байгаа юу? Ер нь бол шүү дээ Монголын ард түмч ерөнхийлөгчийн засаглалыг дэмжих сэтгэлгээд тэрэнд ор судалгаагаар тогтоогчсон зүйл шүү дээ. Тэгтээ одоо шүү дээ. Альны одоо нэгийг тодорхой сонгох ёстой байхгүй юу? Тодорхой сонгоно гэдэг бол үндсэн хуулийг одоо шинээр бичих асуудал гэсэн үг. Ер нь бол. Тэгэхэд хоёулаа энэ сэдвэр хэрвээ ярих бол энэнийг шийдсэний дараа ярий. Тэгвэл ер нь зүгээр одоо үндсэн хуулийг 2019 онд өөрчлөхдөө одоо энэ засгийн газрыг тодорхой байлгах чиглэл рүү нь өөрчилсөн гэж хардаг л да. Өөрөөр хэлбэл засгийн газрын дундаж насны 1.4 байна, 1.5 жилийн настай байсан шүү дээ. Тэгэхээр 30 жилд бол 34-5 ерөнхий сайд солигдсон асуудлыг бол одоо ямар ч гэсэн тодорхой болохын тулд ер нь ерөнхий сайдыг бол хүчтэй байлгах үүднээс одоо үндсэн хуулийн тэр заалтыг өөрчилсөн. Гэтэл одоо энэ өөрчилсөн өөрчлөлтийг өнөөдөр улсын хурал дагаж хэрэгжүүлэхгүй байна гэдэг асуудал яригадаад байна л та. Гэхдээ одоо тэр нэг ерөнхийлөгч тийм хууль санаачлах хэрэгтэй гэж хэллээ шүү дээ. Зүгээр орхичиж болохгүйгээд. Тэр хуулийг уг нь улсын хурал санаачлаад баталсан бол гоё байхгүй юу? Тэгэхээр танихаар бол одоо ингээд үйл явц ер нь яаж өрнөхөр байна? Ерөнхийлөгчийн хоргийг улсын хурал хүлээж авах болов? Та юу гэж харж байна? Хүлээж авна шүү дээ. Одоо нэг талд нь бэлэн байгаа байлгүй дээ. 43 хүн дорхнол бүрдэн шүү дээ. Тэр хоргийг бол арай бага одоо босгоор хүлээж авах боломжтой. Ерөнхийлөгчийн хоргийг хуралдаанд оролцсон нэгдсэн хуралдаанд оролцсон нийт гишүүний 3/2 нь хүлээж аваагүй бол нэг хориг тавигдсан шийдвэр хүчин төгөл дээр хэвээр хоцорно. Ийм заалтай гоё. Тэгэхээр энэ цаад талд нь штэ 3/1-ээс олон хүлээж авсан тохиолдолд нэг хориг тавигдсан тухайн шийдвэр чинь
одоо норж байгаа. Хүчинг болж байна л гэсэн үг. 126-г 3 туваа. 42 гарна тий. 43 гишүүн хүлээгээд авчихтал тэгээ норчих юм биш. Тэгээ ерөнхийлөгчийн хоргийг хүлээж авсан ч гэсэн араас нь магадгүй цэцгийн дүнэлт эцсийн судлаараа гарах юм бол зарим хүмүүс одоо хариуцлага хүлээх асуудал ч бас үүсэх байх тийм үү? Бид дөрөв ярьсан шүү дээ. Хамгийн хатуугаас хамгийн зөөлөн хүртэл. Тэгтээ одоо үндсэн тангарагаас няцсан гişүүд байна шүү дээ. Одоо лав энэ хамартаа хүмүүжнэ гэж би бодохгүй байна. За. Улаан дээр хэвээрэл өгөх. Тийм учраас эдний гарт одоо ирээдүг орхиж болохгүй. Тийм учраас ерөнхийлөгч одоо хууль санаачлах хэрэгтэй гэж би дахин яриад байна л да. Тэ. Магадгүй ерөнхийлөгч хууль санаачлахгүй бол юу болох вэ? Танихаар бол ерөнхийлөгч хууль санаачлахгүй бол тэгээд л одоо цаадлалд нь дээд шүүхэл хоцрондоо сүүчээ найдлага. Дээд шүүх яана гэж бүртгэхгүй. Ардын намын даргыг бүртгэхгүй. Тэгэхээр одоо оюутан ардын намын одоо дөрвийн ч юм уу даргын ч юм уу одоо бүртгэхгүй байх тухай асуудал шүү дээ. Зарим нь бол намын дотоод хэрэгт оролцлоо энэ төр гэж магадгүй. Яагаад гэхээр энэ нам бол одоо юу гэх юм? Төрийн зам болгоч. Тийм. Төрийн эрх мэдэлд маш нөлөөтэй бүр хэрэгжүүлж байгаа ийм учраас энэ намд бэр болж байгаа үйл явдлыг ямар ч хүн одоо нэг бол харж янаж асуудал тавьж ингэж байх эрхтэй. Энээс одоо буцтад харуулахгүй дөрмөө нуунч гэдэг юм уу эсвэл юмнуудаа нуунч гэдэг юм уу тийм байх ёсгүй. Тэгэхээр үндсэн хуулийн цэц ер нь одоо бас улс төрчсөн шийдвэр гаргадаг гэдэг юм шүүмжлэл сүүлийн хэдэн жил гараад байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ удаад ч гэсэн бас тэр улс төрчсөн байдлаар захиалгаар шийдвэр гаргах магадлалтай гэд бас зарим хүмүүс яриад байна. Тэгэхээр үндсэн хуулийн цэцүүл аргагүй төрийн өндөрлгүүд тамаарх шийдвэр гарч байгаа учраас их тэрнийг одоо их улс төржүүлдэг. Хуйлдааны онол дуртай хүмүүсүүд одоо зөндөө тэр тэгж хуйлцсан гэж зохиодог. За. Жинхэнэ хуйлдааныг байгаад тэрнийг илрүүлсэн байна уу? Эсвэл зүгээр л одоо нэг хуйлдаанаа давтах гэж үйдэг шүү дээ. Бүх юм хуйлдаанаар болсон гэж ярих дуртай. За. Тэр юугаараа явсан байна гэдэг. Ийм л юм байдаг. Тэгэхээр үндсэн хуулийн цэцгийн бүрэлдэхүүн бол ерөнхийлөгч улсын их хурл одоо дээд шүүхийн бүрэлдэхүүнээс одоо тогтдог гэдэг утгаараа магадгүй аль нэг тал руу хэлбэх юм магадлал байдгүй. Хаа юу ч харж байна. Одоо үндсэн хуулийн заалтаар ярина шүү дээ. Одоо шинэ хаанаас тавих юм бэ гэдэг. Одоо арчилсан тогтолцоо бол ижил эрхтэй хүмүүс хяндаг тогтолцоо юм а гэж их мондөг том одоо олон улсын эрх зүйн баримт бичсэн байгаа. Ижил эрхтэй хүмүүс гэдэг нь одоо дэлхийн нийтийн одоо хэлээр ярих юм бол үндсэн хуулийн шүүх арчаас орнууд. Ижил эрхтэй хүмүүс гэдэг нь манайд бол цэцэг хэлж байгаа. Францад үндсэн хуулийн зөвлөлийг хэлж байгаа. За. Ерөөсөө арчлын сүнс нь бол одоо энэ үндсүүлийн хяналтанд л байгаа гэж хэлсэн байгаа байхгүй юу? Тий. Тэгэхээр үндсэн хууль яасан. Үндсэн хуулийн цэцүүл тийм ээ. Үндсэн хуулийг чандлан сахиулах баталгаа мөн. Үндсүүлийн цэцүүл нь түүний гишүүн бол хинээс ч хараа тус байж. Гагцхүү үндсэн хуульд захирагдана гэж байгаа шүү дээ. Яагаад тэгэхээр одоо юу шүү дээ. Одоо манай их хурл бол үндсэн хуулийн цэцэл нөгөөх нэг янз бүрийн дээр гаргасан шийдвэрийн цэцлэр очиод нурч шүү дээ тийм.
Тэгэхээр энэ мөцөж болохгүй байна. Одоо энийг чангална гэдэл одоо хуулиар чанга барих гээд. Одоо ийм оролдлогод дандаа болдгийг. Та тэгэхээр одоо үндсэн хууль судлаач хүний хувьд ер нь цэцэд хэдэн удаа гомдол хүсэлт гаргаж ирсэн бэ? Би хизээч гомдол гаргаж байгаагүй юм байна. Хизээч хүсэлт гаргах эрх байхгүй надад. Би бол мэдээлэл гаргасан. Шууд над тамаа бүжигсэн үндсэн зэгч байгаа асуудлаар би яахыг хэлж байгаа юм. Байр суурь илэрхийлэхийг хэлж байгаа. Байр суурь илэрхийлэх одоо бүр ингээд тэгж ингэж зөрчлөг шаардлага тавихыг хэлж байгаа. Нэг засуулна гэдэг. Таны энэ одоо сануулга шаардлагаар одоо холбогдох институтууд нь ажиллаж одоо шийдвэр гаргаж ирсэн тохиолдлууд бол олон байгаа бах тийм үү? Олон байгаа. Олон байгаа. Нэг олон байгаа. Маш чухал шийдвэрүүд гаргаж ирсэн. Жишээ нь ямар одоо асуудлууд байна? Одоо тэр түрүү ярьсан дүгнэлт байна. Одоо албан тушаалтан үндсэн хууль зөрчсөн талаар их судлалын хуралдааны дүгнэлт байна шүү дээ. Тэр дүгнэлттэй холбогдсон юу байна? Тэ. Өшөө нэг юу нь гэхээр давхар дээл өмсөж болохгүй гэсэн тэр шийдвэрийг бол 96 онд гаргасан юм байна. За. Тий. Тэр асуудал ч одоо олон жил сунжираад л үргэлжилсэн маргаан үүссэн шүү дээ. Нэг болно гээл, нэг болохгүй гээд бас цэцчийдгийм ойлгомжгүй шийдвэрүүд гаргасан. Алдаа хэсэл эсрэг тесрэг хоёр шийдвэр гаргаж явдлаа шүү дээ. Тэгээ тийм байж болохгүй шүү дээ. Тэрний чинь нэг зүгт нь хандуулах хэрэгтэй юм шүү дээ. Тэрнийг бол цэцүүл одоо нэг зүгт нь болгочихл доо. Жишээлбэл 2019 оны нэмэлт өөрчлөлтөөр энэ юу бол засгийн газрын гишүүд бол давхар дээлтэй байх тоог тогтоосон шүү дээ. Тий. Код. Тэгэхээр хэрвээ энэ жинхэнэ парламентын засаглалтай гэдэг ойлголтоор бол тэн дээр бол тоо тогтоох ёсгүй байхгүй юу? За. Бүгдээр юм байж болно. Бүгдээр нь ч биш байж болно, тийм ээ? Ер нь бүгдээр нь байж болно гэдэг утгаар. Тэрний чинь сүйд нэг 22 оны хувилдааны өөрчлөлтөөр хийсэн шүү дээ. Тэгсэн ч гэсэн парламентын засаггүй гэдэг нь хэвээрэл байгаа байхгүй. Одоо үндсэн хууль тангаргаасаа нэцэж үндсэн хууль зөрчсөн улсын хэрэгтэх улсын хурлдах олонход эцэслийн шийдвэрийг одоо тийм ээ өөрөөр хэлэх юм бол алдаагаа засах энэ эрхийг тэдний шийдгэж одоо үлдээж болохгүй. Яагаад тэгэхээр энэ хугацаанд тэднэрийн одоо өмнө байсан тэр танхаа байдал бид зөрчиж үндсэн зөрчиж танхаа ярьсан тэр хүмүүс одоо энэ хугацаанд би хүмүүжчихнэ гэж бодохгүй. Тийм учраас яах вэ? Ухаарахгүй гэж. Тийм учраас энийг бол тэднийг өөрснөө засгаж өгөх нь эсэргээр нь хорлох дүргэн. Тийм учраас ерөнхийлөгч бол хууль санаачилж одоо батлуулах хэрэгтэй. Тэгэхээр хууль санаачилж батлуулах гэсээр адил магадгүй хугацаа сунжирах учраас дараагийн ерөнхий сайдыг томилох одоо асуудал ингээд бас зөрчигдөөд тэгэхээр яаралтай гормоор одоо оруулж ирж батлах боломж байх уу? Гэхдээ алдан засна гэдэг чинь яаралтай л засах хэрэгтэй шүү дээ. Угаасаа л. Тэгээд эрэнд нь ерөнхийлөгч өөрөө хэрэгжүүлэх ингээд яваад. Хэрвээ та нарыг энийг батлахгүй бол үндсэн хуулийг улсын их хурлыг тараах механизм бол энэ үндсэн хууль чинь байгаа шүү. Түүнийг хэрэглэх нь бол үндсэн хуульд байгаа учраас даргагүй тохиолдолд бид хэрэглэх л болно шүү. Гэдэг л гарцсан гэж.
За ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна гэж бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй тайлбар ярьслаа өгснөд баярлалаа. Тэгэхээр үндсэн хуулийн зөрчил үүссэн эсэх асуудал одоо маргааш үндсэн хуулийн цэцгийн эцсийн шийдвэрээс одоо хамаарч дүгнэлт гарах байх. Үүнээс өмнө ерөнхийлөгчийн хоргийг улсын хурал хүлээж авах эсэх асуудал ч бас хөндөгж байна. Энд дээр та бас үндсэн хууль судлаач хүний хувьд өөрийнхөө байр суурийг хэлээ. Ингээд таны цаашдын судалгааны ажилд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар ардын хурлын депутат, улсын баг хурлын гишүүн Иргэн Ламжав оролцлоо. Анхаарлаа тусан үзэгч тагүнд баярлалаа.